сонгуулийг шударга бие даасан харатус зохион байгууллаа. Тоглом зөвсийн тогтоол 3 танилцуулъя. Санал хураалтын дүнгийн тухай. Нийслэлийн иргэдийн урдын нийслэлийн төлөө иргэдийн урдын төлөөлөгчдийн 2019 оны 2 дугаар сарын 26-ны өдрийн тоглом комисс явуулах тухай 07-08 дугаар тогтоол, тоглом комиссийн 02 дугаар тогтоол тус үйлчлэн тоглом комиссаас тогтоох нь. 1. Нийслэлийн сэдэв бүгд Улаанбаатар хотын захирчид нэр дэвшүүлэх санал хураалтанд 45 төлөөлөгч оролцож санал өгснөөс сандын хайцгийг нээж тоолоход хүчинтэй 44 хуудас байв. Нэр хүчингүй нэг санал хуудас байна. Нэр дэвшигч сайн буян овогт амар сайхны төлөө 25 санал буюу 56.8%, нэр дэвшигч самдын нэм овогт мөнгөчлөний төлөө 19 санал буюу 43.1% санал өгсөн болохыг баталсуугаа. 2. Санал хураалтын дүнгээр олонгийн санал авсан нэр дэвшигч сайн буян овогт амар сайхныг нийслэлийн сэдэв бүгд Улаанбаатар хотын захирчаар томилуулахаар эрхүүхий албан тушаалтан дулгамжлахын нийслэлийн иргэдийн урлын ээлжид бас 7-р уралдаан санал болгосуугаа. Тоглон комиссийн дарга гишүүд. Танилцуу дууслаа. За, тоглон комиссийнхэнд баярлалаа. За, бүгд та бүгэндээ тогтоолын төсөл танилцуулъя. За, нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн урлын тогтоол 2019 оны 2-р сарын 26-ны өдөр Улаанбаатар хот нэр дэвшигчийг томилуулах саналыг өргөн мэдүүлэх тухай Монгол Улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийн 25-р зүйлийн 25-ын 1-р хэсэг, 26-р зүйлийн 26-ын 2, 26-ын 4-р хэсэг, тоолгын комиссийн 2019 оны 03-р тогтоолыг тус тус үндэслэн нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас тогтоох нь. 1. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын ээлжид ус 7-р хуралдаанаас нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагчид нэр дэвшигч хуралдаанд оролцсон төлөөлөгчдийн 56.8% санал авсан сайн буян овогта амар сайхныг нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагчаар томилуулах саналыг Монгол Улсын Ерөнхий сайд Ухнаагийн хүрэлцэхэд өргөн мэдүүлсгүй. 2. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын ээлжид ус 7-р хуралдааны шийдвэрийг Монгол Улсын Ерөнхий сайд Ухнаагийн хүрэлцэхэд уламжлахыг нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн нарийн бичгийн дарга бөгөөд хурлын ажлын албаны дарга Батбинбид даалгасгүй гэсэн тогтоолын төсөл байна. За, тогтоолын төсөлтэй холбогдуулан асуух асуулт байна уу? За, алга байна. Хэлэх санал байна уу? За, алга байна. За, тогтоолын төсөв батлах гэдгээр санал хураалт өгье. За, тогтоолын төсөл 64%-44%-аар батлагдлаа. За, бид нэр өнөөдрийн ээлжид ус 7-р хуралдаанаа амжилттай явуулж дууслаа. Ингээд Улаанбаатар хотын засаг дарга нэр дэвшсэн сайн байнгын амар сайхантай ажлын амжилт хүсье. Улаанбаатар хотын өмнө тулгамж байгаа асуудлуудыг бид бүгдээрээ маш сайн мэдж байгаа. Бид ажлыг одоо холоос хайх хэрэггүй. Хамгийн түрүүн хурц агарын бохирдлыг дээрэснээ энэ иргэд орсон сүүгчдийн аюулгүй байдлыг хангах тал дээр анхаарч ажиллах ёстой. За, түүний өрөөнд Улаанбаатар хотын бодлого төлөвлөлт, за тэгээд ирээдүйн хөгжил дэвшилтэй холбоотой иргэдийн төлөвчдийн хурлаас гаргасан шийдвэрүүдээ хэрэгжүүлэхээр ажиллах ёстой. За, тэр хүрээнд бас өдөр тутмын иргэд орсон сүүгчдийн ажил амьдралтай холбоотой эдийн засгийн нийгмийн асуудлуудыг шийдвэрлэх гээд өөрөөр хэлэх юм бол бидний өдөр тутмын ажил амьдралтай холбоотой олон асуудлуудыг шийдвэрлэх бодлого шийдвэрээ хэрэгжүүлж тэгээд богино хугацаанд үр дүн гарах тал дээр л анхаарч ажиллана.